Хөш миний охин. Энэ ээж нь энэ PC-с гарцсан чинь буцаад ороход код гэдэг байна. Энэ юу лээ? Юу ээж. Би аль 2 жилийн өмнө юм яасан бэ? Тэглэж би тань тухайн үед тэмдэглэлийн нэвтэр дээр чинь бичиж өгсөн шүү дээ кодыг. Нөө одоо тэр дэвтэр чи шатаачихсан шүү дээ. Чи энэ кодыг нь миний нэржээгээр солиод өгч. За би таныг орой ирж байгаа сольж өгье. Яа ээж. Энэ сүүлийн үед миний энэ хөлний шаагаар бүр амар өвдөд ах юм. Тэгин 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 өвдөн шүү дээ. Уцаа маажаал унтахаа үзэхгүй ингээл өдөр шөнө өглөө оройг уцаа маажаад хар чин тэгдгийг. Одоо сайн оролдоод бай. Хөлч удахгүй тасарч унана үз. Хөл өвдөд удсан ямар хамаатай юм бэ? Хамаатай хамаатай. За за ээж. Би энэ хоолоо үнээр идэж барахгүй нэ. Гүчи идчихэж амны ишгэ барсан. Тэнд аабрагт хүүхдүүд үлсэж өгч шít. Чиний энэ үлдээсэн хоолыг мөрөөдөж чинь тэнд. Тэгэхэд ингээл хоолоо үлдээгээл. Би ээж хоёр аяг идээд эн чинь бүр гурав дахь аяг нь штэ. Тэглэж би 20 ирээ таалгаад идчихээ болохгүй л. Гэж орой ирээ аяга угаалдаа орой гиснээс. Аа? Ингээ орой ингээ аяг тавга угаахгүй ингээд умралдуулаа хайчхаар чинь шөндөө чөтгөр ирээд олоод гин штэ. Ийм ээж удаа. За тэр яах вэ? Би өдөр одоо сонгонтой штэ та. Одоо цаг хараад өдөр хэд болж? 4. Би хоцорсон байх штэ. Ээж та надад ирж болохгүй яасан би. За тоглосон юм аа 2. Та дандаа ингэж эрт цаг л хүнийг ингэж твдүүлж байгаа болооч. Тэс явлаа. А хичээл номоо сайн хийгээрээ аа. На би өөхөхдөө чиний сурсан имийг чи аваад өгөхгүй штэ. Нэмгэн нойтон явахыг нь яана.